Хүүл ээжүүдэд өдөрт хэдэн калори хэрэгтэй вэ? Энгийн үнээс ялгаатай нь хүүл ээжүүд бидэнд ойролцоогоор 500 ккал илүү энерги өдөртөө шаарддаг ба энэ нь 2200-аас 2500 ккал энергийг өдөрт шатаадаг байх нь. Үүнд өөхтөөс нүүрсөөс уурыг хэдэн үе эзэлдгийг мэдэж авцгаая. Уургийн тооцооллыг өөрийн килограммд харьцуулж тооцно. Хүүл эмэгтэйчүүд өдөрт биеийн жингийнхээ 1.3-аас 1.5 г уургийг хэрэглэх хэрэгтэй. Жишээ нь 60 кг жинтэй эмэгтэй өдөрт ойролцоогоор 84 г уурга, калорийн хувьд 336 ккал хэрэглэхийг зөвлөдөг байна. Харин нүүрс ус нь энергийн 5-60% хангадаг гэж үздэг ба үнийг тооцоолвол 275-аас 375 г нүүрс ус өдөртөө хэрэглэхэд зөв байх нэ. Өөх тосны хувьд өдөрт авах нийт калорийн 20-35%-ийг өөх тосноос хангах нь зохимжтой. 20%-аар тооцвол 440 ккал, грамм нь 49 г болно. Тэгэхээр нийт 49-өөс 97 г өдөртөө хэрэглэх нэ. Хүүл ээжүүд маань үүнд тохируулах хоолой сонгож идвэл маш хурдан хэвийн жинд очих болно. Илүү хийгдмээр байвал манай Instagram болон пэйж утсыг дагаарай. Баярлалаа.